Дор нутгийн иргэдэд мөнгөн орлого хомс мөн бараа бүтээгдэхүүний үн өндөр байгаа нь хүн дээр тусаж байгааг иргэд хүндэж байгаа. За харин улсын их орлуулын засгийн газрын зүгээс хөдөө орон нутагт бизнес эрхэлсэн нөхцөл татвараас чөлөөлөх шилжин сууршиж байгаа иргэдэд нийгмийн дэд бүтцийн дэмжлэгийг бас үзүүлэх бодлогыг төсвийн хууль болоод мөн бусад бодлогын баримт бичигт тусгаад байгааг хууль тогтоогчдын төлөөлөл хэлж байна. За улсын хурлын намрын чуулганаар хэлэлцэн батлсан хууль тогтоолын төслүүд болон нийгмийн эдийн засгийн өмнө тулгамцсан асуудлыг шийдвэрлэх зөвлөдөх санал асуудлын талаар мэдээлэл өгөх зорилгоор улсын хурлын гишүүн Ямагийн их болд тойрогтой ажиллаж байна. За өчигдөрөө Борнуур болон Батцөмбөр сумын иргэдтэй уулзлаа. За иргэдийн зүгээс Эрдэнэс тавандлогын компани хувьцааны ноогдлын ашиг хэзээ өгөх, за хувьцааг эдийн засгийн иргэлтэд оруулах боломж нөхцөлийн талаар тодруулж байлаа. За мөн орон нутгад тулгамдж байгаа асуудлуудыг уламжиллаа. Ард нийтийн санал асуулга явагдаад, за энэ хэлбэрээр парламентын засгаараа явъя. Тэгвэл нэг танхимтай энэ парламентаар явах уу? Хоёр танхимтай доод танхимтай байх уу? Дараа нь тэр хүмүүний асуудал тохирно үү? Өнөөдөр монголчууд тэр бүмээр нь иддэг тэр усууд нь сайхан байдгийн багц. Монгол улс чинь хүн амьдрал хэцүү болчихлоо шүү дээ. Монголын бүх сайхан залуучууд мэдлэгтэй боловсролтой ирүү сарвуулууд нь гадагшаа явж штэ. Хичээл сургалтыг яагаад одоо ингээд 10 сарын нэгэнд оруулж болдгүй юм бэ? Малчид энэ тарайланчтад бол би айгүй хэрэгтэй юм болоо. Бас тэр хүүхдийнхаа хүмүүжил төлөвшил зохицуулалтанд хэрэгтэй юм болоо гэж би боддөг юм аа. Энийг тэгээд цааш нь уламжилж өгөөч ээ гэж хүсэх байна. Эсвэл мөчний дээр тогны асуудлыг нэгдүгээр одоо яаж шийдэдгийг. Энэ дээшээ босоо хэлбэртэй болчихад манай хоёр дарга хүчирдэггүй гэж магадгүй. За Борнуур сумын иргэдийн зүгээс төмс хүнсний ногооны хиймэл нуурын далан сэтэрж тохируулах хийх боломжгүй болсон нөхцөл үүснийг ойрын хугацаанд шийдвэрлэж өгөхийг хүслээ. За харин Батцөмбөр сумын иргэдийн хувьд цахилгааны хүчдэл юм уу? За мөн шүнийн тарифын хөнгөлөлтөнд орох хүсэлтэй байгаагаа хэлж байлаа. Алдагдлыг бууруулсан, бууруулж баталсан энэ зүйлүүдийг бол нэлээд ойлгож дэмжиж хүлээж авч байгаа юм харагдчихэ. За орон нутгийн яг өдрөтмийн амьдрал, үйлчлэл, таваржилттай холбоотой зүйлүүд нэлээд ирж байна. Нэг их том анхаарал тавих асуудал ялангуяа Борнуур суман дээр сая бид нар хамт очиад таарсан тэр усхааны системийн асуудлыг маш яралтай засахгүй бол энэ бол зөвхөн тэр Борнуурын асуудал биш. Би бол ялангуяа энд их санаа зовж байна. За юуны хувьд бол ерөнхийдөө үйлчлэлтийн хувьд зүүнтлийн сумд аваад бол арай гайгүй байна. Ингээд даваад гарч байхаа гэсэн юм итгэлтэй байх шиг. За Төв аймгийн зүүн болон хойдлын сумдууд их хэмжээний цастай байна. Цагаагаар 1 долларч 1 хүйтерж байгаа нь цас хатуурч мал бичээрлэх боломжийг хөмж үйлчд хөндрөх нөхцөл болж байгааг орон нутгийн удирдлагууд хэлж байсан юм аа.